их хурлын дарга ирхэн гишүүдээ. Монгол улсын их хурлын гишүүн Нямбаатар 2017 оны 5 сарын 10-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон бусад хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хорооны 2017 оны 5-р сарын 11-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хэлэлцэх явцад улсын их хурлын гишүүн Батнасан Монгол улсын үндэсний аюулгүй байдал, халдшгүй дархан байдал, олон улсын гэрээтэй холбоотой хуулиудад өндөр шалгуур тавьж байх шаардлагатай гэсэн саналыг гаргаж байсан болно. Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон бусад хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон Монгол улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай олон улсын гэрээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяндар гүшүүнд баярлалаа. Ажлын хэсэг танилцуулъя. Хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга сайн зориг. За мөн яамны хууль зүйн бодлогын газрын ахлах мэрэгжилтэнд цолмон нар хүрэлцэж ирсэн байна. За хууль санаачлагчийн илтгэл болон байнгын хорооны дүгнэлтээс асуулттай гүшүүд байна уу? За нямдар гүшүүнээр тасалла. Болд гүшүүн асуулт асууя.